Өглөөнийхөө сайхан сэрүүлэг сонслогоо дандаа найзаараа сэрээлж байгаадаа жоохон харамсаж байна. Тэгээ бид хоёр хувцас өмсчөөд цайндаа ороод нэг ийм өнөөдөрт нэг цагаан уух шиг болсон юм аа. Тэгээ сайхан лифтэндээ суучгаад юмаа бэлдээд, өнөөдөр тэмцэнтэй болохоор ялчгүй эрт гарсан. Тэгээ замдаа яваал юм, яг Инчон руугаа явж байгаа болохоор бас ямар их бол гэж бас амар догдолсон. Ингээ нөгөө амар алдартай гүүрээр нь гарч ийн. Шил цантаад юм хүмүүнийх онц тод харагдахгүй. Тэгээд Тэгсэрэндээ болж байгаа бид нар Инчоныхын их сургууль дээр буугаад чемодан саваа ноут муута бариад сайхан алхаад орчин тармаа үзлээ. Үнэхээр хөгжил сайтай орны их сургуулиудын орчин ер нь, тэгээд байрнуудынх нь дизайн эдэр бол ёстой үгээр хэлэхийн аргагүй гоё юм байна. За, ингээд бид нэр алхаж алхаж аваад татгшаа орж ирсэн байгаамаа. Тэгэл байжсэн чи би тэдийг ирж номер аав гээд номер авч ингэр дээрээ нахын гинэ. Тэгээ би 142 сууглаад тайз маань үнэхээр том, бас үнэхээр гоё. Тэгээ хөтлөгч маань нээлтэж эхлүүлээд 10 цагийн үе тайзны ард гараад хөгжмөө бэлдсэн байд юм аа. Миний ээлжээрэл хөгжмөө тоглоол байжсэн чинь цаг нь дууслаа гээд ёо, тэгээд энд ингээ эм ороод тайзны хойно ингээ ганцаараа эм ороод бичлэг хийгээд байж байгаа. Тэгээ нойр хүрээд унтаад бараг цаг унтсан баха. Тэгээд эзэн чи багш хоол идээгээд, хоол идсэн болохоор десертээ идээгээд нэг торт сүү аваад бид хоёр шалан дээр сууж тайзан дээр баахан фэлцээ хэсгүүдээ яриад соёл гардуулах хэсэл болоод амар айдастай. Тэгэл лужсэн чинь нэр дуудаад алтан медаль гээл. Одоо тэгээ алтаа авсан хүн чи одоо баярлахгүй гэж явах те, маш их баярлсан. Тэгээд энд байгаа хүүхдүүдийг чинь хоолнд оруулна гээд би тэд сургуулиасаа гараад автобусандаа суугаад багшийн хүүхдтэй таарсан. Сайн уу гэрээ. 26. Эцэст нь маш урт өдрийн ард гарсны дараа бүгд тайвширсан мэт автобусанд унтцгаагаад тэнд нэг юм бомбтой усан гоцны хоолны газрынхаа гадаа нэрчээд бид зүгтаа сайхан алхаад орсон байт юм аа. Орсон чи өөдөөс юм бахан хоолны тавагтай сүвнэр барын хөшөөмшөө байсан. Тэгээ бид ингээд сууж сайхан хоолоо болохыг нь хүлээгээд, буцлахыг нь хүлээгээд буцах зүг тэгээд харсан байт юм да. Тэгээ сайхан өрөөндөө орж ичээд хэвтээд юм хумаа янзлаа. За, тэр Оливианг байна. Энийг харахаар жоохон баярлаад байдیں۔ Ирч хүч авд юм аа. Шүн орой болцсон, бид хоёр нэг хоёр өлсгөлэн юмд юм идэхүүгээ доошоо E-Mart руу буугаад юу идэхүү, юу идэхүү гэж бараг 10 минут эргэлдэж тойролдож нэг юм зантай гомон олох шиг болсон юм аа. Бид хоёр тэгээ гоймонгуудаа хараад юу авах уу гэж бодож ярьж ирсэн эцэст манай хүн нэг юм гойм авч, би нэг юм том гойм авсан. Тэгээ гоймондоо сайхан уусаа хийчгээд авч очиод идсэн байд юм аа. Тэгээ манай энэ E-Mart Бэний давхартаа хоолны газартай цуг гэдэм болохоор нэг вивин иймэрхүү их гоё том сайхан газар гэдэм аа. Энэ манай мандахай байна. Тэгэл идэж усан юмаа хайчхаад өрөөндөө орж ирээд унтах болсон байд юм аа. Баяртай.